За бүгдэрэг сайн мэдсэн үү? Бельгийн унтуусаас чимгээ мэдчилж байна. Дэлхийн 3-р хил болоод байгаа франц хэлийг сурахыг хүсэж байгаа найзууд маань энэхүү бичлэгийг минь үздэг байгаа. Гэтэл маш олон хүмүүс над руу та мэрэгжлийн монгол хэлний багшим чинь франц хэлний нэг юм хэцүү дүрмнүүд ингээд авэ зүний дуудлагуудыг ингээд бид нарт яг мэрэгжлийн хүний хувьд ингээд тайлбарлаад видео бичлэг хийгээд оруулаач гэсэн хүсэлтийг хүлээж авлаа. Тэгээд энэ олон хүмүүсийнхээ хүсэлтээр одоо өнөөдрөөс эхлээд та нартаа франц хэлний суур мэдлэг болох зөв дууд, хавэ зүйн онцлог, за үг зүйн бас нарийн жижигхэн төвхтэй дүрмнүүдийн хичээлийг ингээд дистратагаар оруулаад явахыг зорж байна. За ингээд ер нь бол над шиг би бол хэл сурахсан хүн биш. Би ерөөсөө угаасаа хэлний мэдлэг муу, үг тогтоодгүй, за юу гэдгийг тийм бодолтой хүмүүс байгаа бол ердөөсөө үгүй юм байлээ шүү. Би бас яг тэр хүний нэг байсан. Тэгээ амьдрал дээр хоолоо олж идэхин тулд яг сурч яваа. Тэгэхээр болдгийн байна. Хоолоо олж иддэг болсон. Тэгэхээр та нар маань яг миний энэ одоо видео бичлэгийг цаг алдахгүй үзэх юм бол 7-8 сар гэхэд тодорхой хэмжээний мэдлэгтэй болсон байна. Тэгээд би яг базаж аваад энэнийг л мэдчихвэл ингээд цаашаа явчихна гэсэн юмнуудыг та хичээл болгон дээр оруулаад явах болно. Франц хэлний дуудлага бичлэг хоёр нь зөрөөтэй байдаг учраас сурахад нэлээд төвөгтэй. А гэхдээ яг учрыг нь олчих юм бол тийм бас хэцүү юм биш. Одоо би л одоо сурч байгаа шүү дээ. Тэгэхээр та нар бол бүгдээрээ сурах боломжтой. За ингээд дуудлагыг бол би яг энд төрж өсөж байгаа хүүхдээр дуудулж бичлэгийг хийж тавина. А өөрөө бол яг монгол хэлний багш учраас монгол хэлний дүрмний алинтэн зогцохын юу гэж одоо зогцож орж ирж байгаа юм бэ гэсэн энэ тайлбаруудыг өгөөд ингээд бичлэг хийж явах болно. Ингээд өнөөдрийнхээ хичээл тавтай морилоорой. Өнөөдрийн хичээл бол дуудлагнууд байгаа. Цагаан толгойн үсгнүүдийг бид нар өмнө нь үзээд авчихсан учраас нөхөд үзчээрээ. Одоо харин одоо тэр хоёр үсгний нийлэмж авэзэн дуудлагнуудыг өнөөдөр ороод явна. За одоо бүгдээрээ зарим нэгэн гээ хүлэгчүүдийг их шигтэй хэрхэн яаж холбож уншиж үе бүтээж байгааг үздцгээе. За бүгдээрээ тавтай морилоорой. А э и о у y та тап тэ тэт ти petit то тото ту tué ти тип. За би одоо та нарт монголоор нь хэлээд өгье. Тап зохих толгой жижигхэн. За альва хүний нэр оноос нэрийг бид нэр томоор эхэлдэг байгаа. Хүний нэр байна. За аллаг алсан гэсэн үүлөгч бас бүтээж байна. За төрөл. Ха, хаах, хэ, пир, хи, рих, хо, хоти, рю, рю, хи, ритм. За ховор. Мо. За энийх. За энэ болохоор нөгөө том бөөрнхий махыг бид нэр охоти гэж нэрлэдэг, тий том мах гэсүг, цул мах, жигэнсэн. За гудамж химжээ. На, Нина. Нэ, үн. Ни, нарин. Но, нот. Ню, тэню. Ни, нилон. За хүний нэр бас энэ нь бол нэг гэсэн үг. За нэг гэхдээ энэ бол им үгэн дээр бид нэр хэрглэж байгаа. А үн гэсэн хоёр янз байдаг. Үн гэдэг нь им үгний нэг гэсэн санааг илтгэж явж байдаг. За нар мэй. Дүн. За нилон одоо материалын нэр байна. Ма, мамо,
me, min, mi, ré, mi, mo, mon, mu, mur, mi, myrti. Et за энэ болохоор харанданы дотор талд байдаг балыг хэлж байгаа. Хүний нэр вэ? Миний хан нэрс жимсний нэр. La la lune. Le Émile. Li Line. Lo Lotto. Lu Lune. Li Lycée. За сар. За хүний нэр вэ? Хүний нэр лото тоглоом сар ахлах сургууль. За ахлах сургууль бол Францд л бид нар энэ нэрээр хэлдэг. Мэлхт бол энийг хэлдэггүй байгаа. За бүгдээрээ. За түрүүчийн видеон дээр бид нар энэ ө үсэгний олон янзын дуудлагуудыг үзсэн байгаа. Тэрийг бас давтаад бүгдээрээ өнөөдөр үзцгээе. Энэ үгнүүдийг уншиж монголоороо ойлгож ойлгоё. Étoile, télévision, télé, thé, héros, hésiter, hélicoptère. За энэ бол таванх шүү. Зурагт, зурагт, цай. За, баатрууд оролдож, эргэлзэх. За, энэ бол нэстэг тэрэг гэсэн үг байна. За, тэгэхээр телевизион, теле гэдгийг хоёулангийн хэрэглэдэг. Ихэвчлэн бид нар теле гэдгийг илүү хэрэглэдэг байгаа. Идэй, дюрэй, фюзэй, журнэй. Accent aigu. За. За саяны энэ эг бид нар бас л төрөчийн дээдлэгтэй адилхан дуудаад байгаа ч жоохон уртаар дуудаад байгаа. Гэхдээ хоёр бичээд нь штэ тий. За энэнийг бид нар яг энэ урагшаа цэгэн гэж тавьсан хэсгийг бид нар accent aigu гэж нэрлээд байгаа. За accent aigu-тэй ө-гийн араас ахаад нэг ө ороод байгаа ч гэсэн э гэж дуудаад байна. За эхнийх нь болохоор зэрэг одоо санаа, хоёрдох нь үргэлжлэл, гуравдох нь пуужин гэсэн үг байх юм. За шуугны болохоор үргэлжлэх, өдөржингөө гэсэн үг болоод байгаа. За энийг бид нэр бон жоне гэхээр өдрийг сайхан өнгөрүүлээрэ гэж хэрглэдэг таг. Өдөр өдөржингөө гэсэн үг үсэж байна. ER, ES, EZ, ED, aller, chanter, dernier, nez, chez, pied, des, mais, essai, effet. За бүгдээрээ энэ улаанаар бичсэн хэсгийг жоохон анхааралтай хараад аваарай. За энэ ягаад улаанаар биччихвэ гэхээр зэрэг энийг дууддаггүй байгаа. За тэгэхээр э гэж дуудана. Али гэд бид нар э сонсогдоод байна шүү дээ тий. Тэгэхээр энэ э, эс, зэд гэдгийг дуудахгүй. За явах, дуулах, сүлжин, хамар, титнийх рүү гэд энэ арт нь хүнтэй, хүнтэй газар руу явж байгаа жишээлх юм бол эмчрүү гэсэн тохиолдолд руу нөхцөлийг үүсгэж орж ирээд байгаа. Дагуурыг үүсгэж орж ирээд байгаа. За хөл олон тооны дээ нөхцөл за миний гэсэн оролдлого нөлөө гэсэн үгнүүд байна. За энэ дээр өнөөдөр бүгдээрээ и үсэгний талаар мэдээлэлтэй болъё. За и үсэг энэ дээр харж байгаа та нар маань нэг цэгтэй байна, хоёр цэгтэй. За дээрээ нэг юм дээвэр шиг юмтай байгаад байгаа. За энэ нэг францчууд өөрсдөө хэлэхээр и шапуутай буюу малгайтай и гэж нэрлдэг. Нэрэл ингээ малгайтай шиг байгаац. За
Одоо тэгвэл энэ нэг яагаад ийм олон янз байгаа юм? Энийг хэрхэн яаж дуудахыг өнөөдөр бүгдээрээ үтцгээе. Ici, midi, il, mille, hibou, trahir. Y égale I. Stylo, Yves. За, энд, өдөр, тэрэрхтээ, мянг. Шаршуу, урвах. За, энэ дээр Y-г гэж зүгээр ганцаар ингийн дуудахтаа тэгэж дуудана. А үгэн дунд ороод явах юм бол бид нэр хизээч Y гэж үгийн дунд уншихгүй E гэж уншина. Жишээлх юм бол стило Eve гэж байна. Тийм ээ. Тэгэхээр E E гэж дуудаж байна. Maïs, Loïc, Inouï. За энэ дээр нөгөө хоёр E-г чинь яаж дуудаж байна яа гэхээр энэ урд нь байгаа их шигнээс жоохон зайд унших хэрэгтэй гэсэн тийм санааг одоо гаргаж өгч ингэж хоёр ий тавиад байгаа. Тэгэхээр та нар маань mais гэж салангад жоохон дээш нь өргөж дуудах нь шүү дээ. За энийг бид нар le thème гэж нэрлэдэг. За одоо тэгвэл энийг ингээд үсгээ одоо жишээлх юм бол энэ Loïc гэдэг хүний нэрийг бүгдээрээ яаж үсгэлж хэлэх вэ гэхээр зэрэг и трема гэж хэлнэ. Үсгнүүдээ хэлж явж хагаад энэ и ми гараад ирэх юм бол и трема гэж хэлэх юм байна. Il dîner abîme. А тийм түрүүний энэ үгнүүдийг би монголоор нь хэлээгүй явчих. За эрдэнэшиш хүний нэр вэ. За энэ болохоор зэрэг сонсогдоогүй өнгөрөх гэсэн нэг утга илтгэн. А нөгөөх нь болохоор зэрэг итгмээргүй гэсэн утга илтгэнэ. Энэ за одоо энэ дээр арал оройхоол за ингээд мууха болгох гэсэн үг. За харин энийг бид нар үгийн дунд ороод ирэх юм бол юу гэж хэлэх вэ гэхээр accent circonflexe гэж хэлнэ. Accent circonflexe. За. I D L I S X T. За та нар мань энэ дээр анхаарч байгаа ах одоо E-гийн араас D, L, S, X, T орох юм бол бас дууддаг байх. За одоо уншицгаая. Gentil, ni, pied, tapis, prix, nuit. Өөцтэй. За тэгвэл найрсаг. За энэ бол шууны үүр, хөл. За дивсгэр буюу дорож. Тийм ээ. За тэгээд үн шин гэсэн үг болж байна. За энийг бүгдөөрээ уншаад үзээрэй. За тэгээд өөр саяны одоо үсгийн нийлэмжүүдэд анхаарч агаад хэрхэн яаж уншихыг өөрсдөө эхлээд уншаад үз. За тэгээд дараа нь дуудлагаа сонсоорой. Мими. Имид. Abri, mer, tomate, épi, hibou, gîte, huître, hypermarché, naïf, cycle, hygiène, ami. За, хэрвээ миний бичлэгүүдийг та нар өмнөхийн үзчихсэн бол энэ дотор нэлээд хэдэн өгнүүд бас орцсон явж байгаа. За, тэгээд энэ та нартаа өгөх жижигхэн гэргийн даалгавар болж байна. Энийг та нар зөв дуудаж гэнэ үү, буруу дуудаж гэнэ үү гэдгээ шалгахын тулд утсаа барьж агаад дуудаад тэгээд энэ үгнийхээ хариуг монголоор мэдэж аваарай. За тэгээд энэ бидний энэ хийгээд байгаа видеоны комент хэсэгт юу гэсэн үгнүүд байх нь гэдгээ орчуулж бичээрэй. За яасан манайхаа бичлэг таалагдсан уу? За бичлэг таалагдсан бол дараагийн видео үзхийг хүсчээвэл subscribe дараад хонхоо дарчих юм бол бичлэг орхот л тань дээр шинэ мэдээлэл очно гэсэн үг. Тэгээд Франц хэлийг хамтдаа сурцгаая.
Ягаад дэлхийн гурав дахь жилийг бүгдээрээ хамтдаа сураад бас л нөгөө англи хэл сурж байгаатайгаа адилхан бүх мэдээллийг онлайнаар интернетээр гэрээсээ сурах боломжтой энэ боломжийг танай гэрт таны гарт хүргэж байна. Ингээд дараагийн нэвтрүүлгээр дараагийн бичлэгээр уулзцай анхаарал тавьсанд маш их баярлалаа. Урам хайрласанд бас их баярлалаа. Найзуудаа төгөөсөнд баярлалаа шүү.